2014 онд оноос эхлээд нэг 900 га газар аваад 15 жил боллоо. Ямар ажил хийвэ гэж асуух гээд байна. За, ингээд улсын төсөв, гадаадын зээл тусламж, хөнгөлтийн зээлийн хүрээнд нэг 6.6 тэрбум төгрөг 58.8 сая долларын хөрөнгө оруулалт хийгдлээ. Дэд бүтц мөцт нь одоо болоод ер нь цаатгалтайгаа ажиллахад болчихно уу? Яасан юу хийсэн тэрвэр? Энийг нэг харуулж өгөөч. Дээр нь одоо тэр нэг цамуу бүгдийн чөлөөт үсэжин тэр газар дээр нэг байхан хувийн аж ахуйн нэгжүүд газар автсан. Одоо тэгээд үйл ажиллагаа явуулах гэхээр одоо хувийн тэр аж ахуйн нэгжүүд хөрөнгө оруулалт хийх уу? Одоо яах вэ? Яаж харьцаа нь яаж явах юм? За, нэгдүгт нь энэ асуулт. Хоёрдугаарт нь хятадтайгаа ойлголцлын зөрүүг арилгасан юм уу? Монгол Улс бүгдээрмт хятад улстай бол ижүүрэн түншлэлийн харилцаатай. Найрсаг харилцаа хамтын ажиллагааны гэрээтэй. Тэгээд энэ ойлголцлын зөрүү арилгана гэдэл нэг хэдэн жилэл чиглэл гараад яваад байдаг. Тэр зөрүүгээ арилгацсан уу? Одоо тэгээд ямар ч зөрүү байхгүй юм хүмүүсд явах уу? Зөвөр хятадын төлөвлөлт Монголын төлөвт хоёрыг харахаар бол хоёр өөр юм байлээ шүү дээ. Тэгээд тэрнтэйгээ уялдах юм уу? Уялдахгүй юм уу? Яаж энэ нь явах юм? Гурав дахь асуудал. Хэлэлцээрийн төсөл эрүүлсэн гэдэг. Энэ ямар төсөл эрүүлсэн юм? Энэ хэлэлцээрийн төслийг авч үзэж болох уу? Дээр нь та бүхэн энэ санхүүгийн механизмаа яаж авч явах гэж байгаа энэ чөлөөт төс дээрээ? Энд эдийн засгийн бүс дээрээ? Юан төгрөгийнхээ харьцааг яах гэж байгаа юм? Банкныхаа системүүдийг яаж явуулах гэж байгаа юм? Худалдааныхаа эргэлтийг яаж тооцож байгаа юм? Яг хоо ингэдэ соёрхон баталчих болж байна. Тэгээ зүгээр миний харж байгаагаар бол та нар мань нэг жоохон бэлтгэлгүй усруу өсөрчих гээд байгаа юм шиг харагдаад байна. За, 2014 оноос хойш 900 га газрынхаа 15 оноос эхлээд газар олголтоо эхэлсэн байгаа. За, газар олголтыг одоогийн байдлаар 66 аж ахуй нэгжид 101 га газрыг олгочихсон ийм байдалтай явж байна. За, төлөвлөлтийн хувьд 2011 онд төлөвлөлтийг засгийн газраар батлуулсан. А гэхдээ тухайн төлөвлөлтөнд суурьшлийн бүсийг тусгаж өгсөн учраас чөлөөт бүс гэдэг утгатайгаа зөрөлдөж гэн гэдэг утгаараа төлөвлөлтийг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр дахин хийлгэж байгаа бөгөөд ирэх жилийн одоо 1-р улиралда багтаа засгийн газраар батлуулахар ажил хийгдэж жил гаруй хугацаа өнгөрөөд явж байна. За, тухайн удаа авсан 100-аад га аж ахуй нэгжүүд маань бүтээн байгуулалтын ажлыг бол баг хийсэн. Одоогийн байдлаар манай дээр бүрэн одоо ашиглалтанд орсон 3 дэлгүүр үйл ажиллагаагаа явуулж байна. За, бус нь одоо дид бүтц маань ашиглалтанд орсонтой холбогдуулаад бүтээн байгуулалтын ажлаа энэ жилээс эхлүүлээд эрчимтэй эхлүүлээд явж байна. За, 100-аад га газар аж ахуй нэгжүүд маань бүтээн байгуулалтаа эхлүүлээгүй гол шалтгаан маань 58 сая доллараар дид станцуудаа барьсан боловч байнгын үйл ажиллагаанд оруулах ажлыг хийлгүй хүлээж авсан өдрөөс эхлээ цоожлоод орхисон. Ийм учраас чөлөөт бүс рүү дид бүтцийн одоо холболтын ажлууд огт хийгдээгүй. Айгүй олон хүн асуудаг угаасаа яагаад одоо хүртэл хөгжихгүй байгаа наа? Юу нь одоо асуудалтай байна вэ гэж. Тэгэхээр бид энэ жилүүдэд ажиллаа авснаас хойш эдгээр дид бүтцийн байнгын үйл ажиллагаанд оруулах ажлыг ихний ээлжинд хийгээд явж гин. За, хоёр дахь асуудал бол аж ахуй нэгжүүд маань эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулна гэдэг одоо хилцээрийн үндсэн дээр манай дээр одоо бизнес үйл ажиллагаагаа эхлүүлэхээр газар авсан байдаг. Гэвч 2019 онд батлагдсан уг хилцээр одоо хүртэл их хурлаар орж соёрхон батлагдаж чадаагүй учраас хамтын ажиллагааны бүс маань үдийг хүртэл одоо хамтын ажиллагаагаа эхлээгүй нээгдээгүй ингээд явж байгаа маань бас хөрөнгө оруулагчдад одоо итгэл төрүүлээгүй гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл яг нээхтгүү, байнгын үйл ажиллагааны итэвчхүү, эдийн засгийн хамтын ажиллагааны бүс хийхтгүү, эргэлзээг төрүүлсэн учраас өнөө хүртэл хөрөнгө оруулалтаа бас хийж эхлээгүй энэ шалтгаан бол болсон гэж хэлмээр байна. За, хятадын талтай бол зөрүү одоо элдв асуудал бол байхгүй. Хятадын элчин сайдтай уулзахад одоо хилцээр хизээс хоёрхан батлахыг л хүлээж байгаа. За, Ирээний чөлөөт бүсийг Ирээн хотын засаг захиргаан өөрсдөө хариуцдаг юм байлээ. Тусгай чөлөөт бүсийн нэгж гэж байхгүй. За, Ирээний талтай холбогдоход бол төлөвлөлтөө бол засгийн газраараа батлуулаагүй байгаа. Гэхдээ ихний ээлжийн төлөвлөлтийг бол хийчихсэн явж байгаа. За, тухайн төлөвлөлт манайтай баг зэргийн зөрүүтэй байгаа. Гэхдээ бид хилэлцээр дээрэ харилцсан уялдаатайгаар
төлөвлөлтөө боловсруулна гэж заасан байгаа учраас энэхүү хоёр улсын засгийн газрын хилэлцээр хоёрхан батлагдсны дараа зохицуулах зөвлөл маань байгуулагдсанаар төлөвлөлтөө хэрхэн уялдуулах вэ гэдэг дээр одоо илүүтэй нааштай хоёр талаас ажлын хэсгийн хүмүүс ороод ярилцаад төлөвлөлтөө ямар ч байсан уялдуулад явна. Одоогийн Монгол талын хийж байгаа төлөвлөлт бол баг зэргийн нэг 20% орчмын зөрүүтэй байгаа. Ерөнхийдөө бол 80% нь хятадын талтай уялдахаар ийм төлөвлөгөө байгаа. Энийг зохицуулах зөвлөлөөрөө шийдээд төлөвлөлтөө уялдуулад ингээд явна. За ирээний чөлөөт бүс дээр одоогийн байдлаар дид бүтцийн ажлуудаа бүрэн хийж дуусгасан, за дээдлийн авц замуудаа олгосон ийм байдалтай байгаа. 2019 оноос хойш хилцээр хоёрхан батлагдаагүй учраас ирээний тал чөлөөт бүсийг хөгжүүлэх цаашдын үйл ажиллагаагаа тэр чигээрээ одоо 2 жилийн хугацаанд зогсоочихсон ийм байдалтай байгаа. За сая хилчлээ энэ ирээний дид бүтц бол хийгдээ дууссан гэдэг. Тэгээ ирээний дид үтс хийгдээ дууссан юм чинь бид нар одоо ойлголцлын зөрүү арилгана гэдэг юм бол одоо байхгүй болчихж байгаа юм л та. Тэдэртэй л тааруулж хийхээс нааш одоо чи ямар байшингаа нураа би өөрөөр барьна хэлтийн шүү. Тэгэл тийм болчихж байгаа. Тэгээ та бүхэн маань нэг 58.8 сая долллараар дид үтс хийдсэн байдаг. Тэр маань тэгээ холболтгүй явдгүй ингээй байж идэг нэг ийм өхмөл хөрөнгө. Тэгээ нэг 66 аж ахуйн нэгж юм өгцөн нөгөөх нь хөрөнгө оруулалт хийдэг. Ингээд юу л ажиллагаа чинь гацчих вий дээ. Ирээн чөлөө төсөө хариуцдгийм байна гэвэл бид нар нөгөө нэг Монгол улс Баян Нуур аймгаас хамааралтай болдог шиг юм болчих үед засгийн газар хооронд хилцээрээ. Ойлголцлын зүгээр засгийн газар хоорондоо хилцээ, засгийн газар хоорондох комисс дээр энэ асуудлыг ярьж яахгүй бол та нар ирээнээс хамааралтай болно шүү. Тэгэл ирээний захирагчид бүгдийг мэддэг ийм байдалтай болчих үед бид нар бол Баян Нуураас бүрэн хамааралтай байсан шүү дээ. Яг энэ шиг юм болох үед анхаараарай.